харцсан ч нөө яарч ирэх юмсаг байдлаа тайсан мэд орлоч ширээд үгээ хам төсөлөө гэж ингээд дуусна гэж бас бодоогүй. Утга зураа явсан мэдэмчин надаа хүчтэй, хутга зоочин явсан сэтгэл минь хүчтэй. Гэхдээ ч юм талтай байдаг зург сэтгэл яалтай хамтаа байхтай хаалтай. Одоо явдаа оройтсан мэн нэртэй Чинь мэдэх холтыг харж байна. Үнэндээ, үнэндээ эвлэрч чаддаггүй. Өөртөө хэлэхгүй.